сарнаг зүг-зүгийн олон ойртоос зүгээр би чамдаа энэ удаа сарнаг ширийн цэцгийн сайхныг шиж хиндэж үгч байгаагүй энэ хүү цэцгийг охин чиний гар хүсэл хайрын билэг тэмдэг болгоо часкич удаа сарнаг чиний гар өргөн зогсохдоо миний хайртай учиж мөнхөд гэрэлтэх очиг Харц болам охин чамдан хорвогийн олон охин дундаас хонгор чамдан энэ удаа сарнаг байлын цэцгийн сайхныг шиж бусдад өгч байгаагүй энэ хүү цэцгийн Сайн байцгаана уу? Хурцлагын гудамж нэвтрүүлэг эхэлж байна. Ийшээ хэн суух вэ? За, заяа сууч. Өнөөдөр бидэн дээр сайн байна уу? Сайн уу. Нэгэн зүгт Sync, Motive, Take-off хамтлагийн төлөөлөлд хүрэлцэн ирсэн байгаа. Хүрэлцэн ирсэнд их баярлалаа. За, хүрэлцэнд баярлалаа. За, намайг жоохон багтл ийм гоё ахнаар байсан. Одоо хүртэл их ийм гоё Motive хамтлагийн Take-off хамтлагийн нэгэн зүгт Sync хамтлагийн энэ юу хүн блэ? Өөрөө юу хийж явдаг гэсэн. Одоо яг энэ дөрөв хамтлагийн дүүн хамтлаг байгуулах гэх. За ингээд all in hit тоглолт тун удахгүй болох гэж байгаа. Тоглолтын талаар нэвтрүүлгийн төгсгөлд ярина. За ингээд та бүхнийг урд хурдгаа бариад нэвтрүүлгийг эхлүүлнэ үү хэмээн хүсэж байна. Харцанд чинь хайртай намайг ихрэлдэг хүсэлт чинь хайртай намайг хүндэлдэг чамдаа би хайртай надад ярэ хөрхөн алан нүдэнд чинь хайртай хөдөл хөдөлаахан гаранд чинь хайртай хорвоод ганцхан чамдаа би хайртай Бүхнээс илүүгээр харан дургал сэтгэлд байсан цэцэг мэн хамгийн арун ихрийн нэндэн хаар мэн надад
итгэж зүрхэнд мөнхөрсөн гүнж мэн би чамд хайртай хармэн үнсгэд зөвлөхөн уруулж чин хайртай үнээр тэгэхэд тансаг бинд чин хайртай үнэн шаруухан чамда би хайртай үр би чамда хайртай хөрхөн харцанд чин хайртай бодож янзлаагүй төрхөнд чин хайртай хизээч хүршгүй зохлох бидний зүрэг хараа би чамд хайртай харин дургал сэтгэлд байсан цэцэг мэн хамгийн арун ихрийн нандин хайр мэн надад итгэж зүрхэнд мөнхөрсөн гүнж мэн би чамд хайртай хармэн чамайг надад хайртай гэж хэлхэн чамайг намайг анх тиврэд үзхэн чиний хэтөлөө би төрсөн юм шиг чи миний хүрд байна гэж надад ирсэн хайрмэн ээлдэг ялтам инээхэд чин хайртай энгийн яруу духалад чин хайртай имид үзэгслэн гоо чамда би хайртай би жаргалтай харин дургал сэтгэлд байсан цэцэг мэн хамгийн арун ихрийн нандин хайр мэн надад итгэж зүрхэнд мөнхөрсөн гүнж мэн би чамд хайртай хармэн харин дургал сэтгэлд байсан цэцэг мэн хамгийн арун ихрийн нандин хайр мэн надад итгэж зүрхэнд мөнхөрсөн гүнж мэн би чамд хайртай хармэн Coffee tайцнаар яа. Чиний эзгүй отгор царандор нулмал сайдал бунтрах анхны цасан ширхэнг чиний ирсэн өвлийн дурсамж бүхний цаан нуу цайдал хайлах чимээгүй цасан цасан дээр чиний нэрийг бичлээ цасан дээр миний нэрийг бичээж халуунаар хичнээн тонооч хайрын цас минь хизээж хайлахгүй чамаг гомдоосон үчин бүдгэр сарандор чамаг тэрсэн өвлийн тэр уучлал аргадах айдад малгайлах зөөлөн цасан зэмлэл айдад санагдах цагаахан цасан дээр чиний нэрийг бичлээ цасан дээр миний нэрийг бичээж халуунаар хичнээн тонооч хайрын цас минь хизээж хайлахгүй Сон шинжилийн баяр гайхамшиг шуун чамаас уянгах хайр иживнэ бидний шингэж чамин гэрлэр анивч хотын тэр гудамж зусарын лага чамтайга асан цасан дээр чиний бичтэй цасан дээр миний бичээж халуунаар хичнээн тонооч хайрын цас минь хизээж хайлахгүй
Сасан дээрийг бичээж халуунаа хичээн тоолооч харин тасмэн хизээж хадахгүй За цомоогоос асуугаад явчих л да тий. Одоо энэ 4-4 бой бэндүүд бол мэдээж бүсгүүчүүдийн бол хүсэмжит бавамжит залуучууд. Тэгээд 20 жилийн дараа энэ эдтэйгээ уулзсан чинь хэрхэн хин яаж хамгийн өөрчлөгдсөн байна гэж. За ерөнхийдөө ёстойгоо асуулт байна. За ерөнхийдөө бол яг ингээ хараад ирсэн чинь ер нь бол хамгийн олон хүүхэдтэй нь ингээд одоо баясуук болсон байна. Тэ хамгийн олон медаль авсан одоо оргил болсон байна тий. Тэгээ бүр дэлхийгээс шүү тий. Дэлхийн аврагч. Тэгээ бас ийм бондгор хүн дэлхийгээс медаль аваад нэхэр би гайхаад байгаа юм бас. Манай оргилч нь Монголд ганц байгаа таеквондогийн 7 дантай тамирчин шүү дээ. Тий. Тэгээ ерөнхийдөө бол бас бой биеийн дурсгалын бас таеквондо гадны гин талбараас юу сэргийлж яваа. Гин талбараас сэргийлэх салбарыг авч яваа. За ер нь одоо ингээд одоо бас Нагийг ингээ харсан. Нагийн ингээд өөрөө 20 хэдэн жилийн өмнө л одоо засгийн газрын ордны ажлын Stardust Cafe дотор нэг юм уудгүй юм шиг царайтай цэмбгэр хүн байсан. Өнөөдөр яг л бас л өтлөгчгүй. Тэг үнэхээр цэмбгэрээ дагаад нэг юм хүмүүс өдөг штэ одоо манай дээд үеийн одоо ингээд ийм хоолонд альчуур зүгээр нэг юм сороочг өмсчдэг нэг анхнаар байдаг штэ. Одоо ер нь тэр луг ирсэн байж байгаа штэ. Энэ сандал яг шаарддаг сандал юм байна. За тэг хамгийн олон орноор одоо нэг үе удах юм бол аялдаг болсон гамбаа болсон. Нэг үе удах юм бол хамгийн олон жанр урсгал руу хөвөрж байгаа нь бол манай бэлэгт болсон байна. Манай бэлэгт бол бас YouTube дээр нэг нийтийн дуудаас самарцсан л байж идэгний хандлт мандалт нь өндөр бас нэг телевизийн нэг одоо entertainment хөтлөгч сэтгүүлчтэй нэг цэргийн дуужгийн чуулгын дуучинтай гурлаас нэг хамтлаг байгуулсан явсан. Ямар олон хамтлаг. Тэ тэгээ одоо хамгийн олон жил стилээ барьж яваагаар бол манай Дөвшөө K-pop барай л одоо бол явж байна. Тэнд суусан ч гэсэн шаргацсан хэвээрээ. Хамгийн олон хүүхдээ од болгосон үнээр одоо K-pop-ын сүхвэ. Тий. Хоёроо баяр үргээ. Одоо ерөөсөө Энэ одоо гоё үлгэр жишээ шүү. хамгийн олон бүгчүүдээр reality show хийсэн нь одоо энэ золбоо. Тэ. Тэгээ хамгийн одоо олон бараа зарснараа бол нэгэн зүгтийн заяа. Тэг хамгийн олон барилгын компанид бартраар мөнгөөр гуйлга төлгөр хамгийн олон цемент нийлүүлсэн хүн бол одоо энэ амраа байж байгаа. Тэг entertainment үйл ажиллагаа зохион байгуулснараа дуулга. тэг хамгийн олон одоо шинэ жилийн хөрөнгөний Yoski ивент хийснээр бол одоо манай дуулга байж байгаа. Хамгийн бага мөнгөөр хамгийн олон хийсэн. Хамгийн бага мөнгөөр хамгийн олныг манай дуулга хийсэн байж байгаа. Тэг ер нь хамгийн олон одоо охтын зүрх шатруулснаар бол дөлөө. Тэг одоо тогтсон байна, гэр бүлтэй болсон байна. Тэ. Одоо хамгийн олон тайзан дээр хамгийн дээд өнгөөр дуулсан хүнээр бол одоо сайнаагаа тодорчод байж байгаа. Тэр өнгийг авахд хэцүү те. Хамгийн олон яригчны шингэн шатаасан хүн бол. Яригчны шингэн хатаасан хүн байна. Хамгийн олон жил дуулаагүй шаналж яваа хүн бол тэр Европт инкүүш гэдэг юм. Шаналж яваа. Одоо энэ тоглолтын нэг бөөнөр нэдэл ингээд гой юм гараад хэлэв тэн дээрээс зүр дачаад байгаа. Ингэцэл Хэцүүтэй. таглохын оронд бас татаад унцсан байгаа. Азар нөгөөх маань өөрөө хөгжмийн хүн учраас гэгээлэг би ирнэ л гэж хэлээ. Ойхон зүрхийг мэн тоглосон хариу нандин сэтгэлээ асаран үлдээ ойрахро сонгдог яруу домын шиг сэтгэл зүрхийг мэн шахлосон нэсэн атсан дурсан шбухны надад ширнэ надад яа Ирдумара
고라이. 6 сарын 7 уулзцай олон хий бүгдээрээ хамтдаа. За ер нь нэвтрүүлэг өндөрлөх гэж байна. Тэгээд би ер нь төгсгдөг номтой юм. Гэхдээ энэ удаа танд ихийн шилжүүл яг ч. Одоо бас нас өндөр гарах ч басаа. Уг нь бол нээдгэлээсээ хаадаг л болчихчаа. За тэгээд 25 телевизийнхэндээ баярлалаа. 25 руу орж ирэх үнээр өнөхөр удсан байна. Миний гэр одоо чишүү шоунаас гарч ирсэн синк хамтлаг одоо энэ үүдээр уйлал орж ирлээ. Тэгээд 25 телевиз бол бас Монголын анхны яг цэвэр entertainment-аар дагнаж урамтлал хийсэн телевизүүд нэг шүү дээ. Тэгээд олон сайхан уран бүтээлч ах эгч нар, найзууд одоо бүгдэнд нь бас минь дэвшүүлээ. Тэгээд 6 сарын 7-ны өдрийг бол ийм одоо 4 хамтлаг нийлээд бид нар бол энэ тоглолтод маш их ач холбогдол өгж байгаа бэлтгэл сургуулиудаас гадна бидний нэг өрөө байгаад одоо Маза дээр одоо 10 сургуулаа нэг хамтлаг. Тэгээ 10 сургуулаа нэг хамтлаг тайзан дээр байдаг ямар байдгийг харуулъя гэсэн. Хоёр энэ тоглолтын зүгээр бидний зүгээр гоё өрөө өгвөл нөхөрлөл гэж байна. Нөхөрлөлөөр бүгдөө нэгдээ 6 сарын 7-ны өдөр дуу бүхэн дурсамж байдаг. Тэгээд тэр үед одоо хайрлж исэн, үерхж исэн, дурлж исэн, ганц үеэсэн, одоо ээж болцсон, одоо айлын гэргээ болцсон, одоо өрхийн тэргүүн болцсон. Тэр бүх сонсогч тэр үеийг цуг бүтээж исэн. Орой бааранд диско клаб таардаг байсан, тоглолтын дээр таардаг байсан. Бүх хүмүүсээ баг багтаа багт цуу тоглодог байсан. Тэр үеийнхнийг бүгднийг өрөөд энэ хамтлагууд үнэхээр энэ дунд үеийн одоо бой бэнд стил урсгалыг яаж авч явсан юм бэ? Ямар хит дуунууд бүтээгээд тэрэн дээр нь бид нар ямар дурсамж бүтээсэн юм бэ гэдгийг тайлбарлах дурсамжаар нөхөрлөлөө батгаж дахиж тэнд цуглаж уулзах тийм өдөр байх гэж зорж байгаа учраас та бүхнийг бүгднийг урьж байна. Та бүхнийг хүндэтгэж синк нэгэн зөвхт мотив текоп хамтлагууд за мөн тэр үеийнхэн хамгийн хит дуунуудын эзэдтэй хамтдаа 6 сарын 7-ны өдрийг бол дурсамжаар аялах нөхөрлөлийн энэ хайрын өдөр байлгахаар шийдэж байгаа маа та бүхнийг урьж байна. За. Уртаганы гудамж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өгөр өндөрлөлийн найзуудаа хүндэтгэн 3 таа хийе. За дараагийн дугаараар уулзлаа түр хоёртай. Хот шафтыг тооцсон